Худалдаа эдийн засаг, шинжлэх ухаан, техникийн хамтын ажиллагааны Монгол-Оросын засгийн газар хоорондын комиссийн 24-р хуралдаан Москва хотод олж өндөрлөлөө. Хуралдааны дараа хоёр тал протоколд гарын үсэг зурж хэвлэлийнх нь мэдээлэл өгсөн юм. Москва хотоос манай сурвалжлах багийн ирүүлсэн шинэ мэдээллийг хүлээн авна. Монгол-Оросын засгийн газар хоорондын комиссийн нэгдсэн хуралдааны эхэнд хоёр талын хэсгийн дарганаар ганцаарчсан уулзалт хийсэн. Энэ уулзалтаар Монголоос экспортод гаргах бараа бүтээгдэхүүнд авах татварын хувь хэмжээг бууруулах, 3-р цэклэн станцыг эрчим хүчлэн дулааны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх төслийг Оросын талын хөрөнгө оруулалтаар шийдэх, Эгийн голын усан цэклэн станц, Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нэгдлийн техникийн шинжилтийг яралтай эхлүүлж, жил тээвэрлэх ачааны хэмжээг 50 сая тонд хүргэх зэрэг асуудлыг хэлцлээ. Улаанбаатар төмөр замын одоо ачаал бол хэмжээ зэгтэрсэн. Үндсэндээ төмөр зам бол Монгол улсын хөгжлийг одоо хязгаарладаг саад болж байгаа хүчин зүйл болоо хувирсан. Энэ Оросын 50%, Монголын 50%-ийн мэдлэлтэй байдаг. Тэгэхээр энэ компанид хөрөнгө оруулалт хийж цаашаа хөгжлийг хангаж өгөхгүй бол Монгол улсын эдийн засгийг дандаа хязгаарлсан байдалтай байна. Бараа бүтээгдэхүүн үнийн өсөлт ч гэсэн үүтэй бол холбоотой байгаа учраас энэ 50-50% эзэмшиж байгаа энэ хөрөнгө одоо хөрөнгө оруулах хамтарч ажиллах хөрөнгө оруулах тухай бол нэлээд одоо ярьсан. Монголын талаас тавьсан шатхуун нийлүүлэлтийн хувь хэмжээг нэмэгдүүлэх санал хөдөө аж ахуйн салбарын гол нэрийн бүтээгдэхүүн болох мах махан бүтээгдэхүүн, ноолуурын бүтээгдэхүүний экспорт дээр ногдуулж буй татварын хувь хэмжээг багасгах асуудлыг судалж нааштайгаар шийдэхин төлөө ажиллана. Харин тарифын бусад мал эмнэлэг 20 цэрийн хяналт шалгалтын тухайд Оросын албаны улсад гадны бүтээгдэхүүн импортоор оруулж ирдэг стандартыг бид шаардах болно. Харин эрчим хүчний салбарт Оросын талаас боловсруулж өгсөн 3-р цэклэн станцын техник эдийн засгийн үнэлгээг тэр ум гаруй Еврогийн төсөл хийснийг үнтэй байна гэж үзээд өөрсдөө дахин үнэлгээ хийсэн. Ойролцоогоор татвар нуруу 918 сая еврогоор ТЭЦ 3 цэклэн станцыг шинжлэх боломжтой. Зураг төсөл үнэлгээн дээр санал нэгдвэл 2023 оны 9-р сараас ажил эхэлнэ. Энэ зэйлийг Оросын Экзим банк санхүүжүүлэх юм байна. Монголын экспорт нэмэгдүүлэх. Монголын экспорт нэмэгдүүлэхийн тулд тариф, галийн тариф, галийн татвар одоо бүрэн тэглэх хэрэгтэй гэж би бодож байна. Ийм учраас худалдааны төлөөлөгчийн газрын хувьч гэсэн манай засгийн газрын агентлаг бүх одоо сайт яам хүчээ нэгтгээд энэ асуудлыг одоо маш шүрхэ шийдвэрлэх хэрэгтэй гэж бодож байна. Манай улс жилд 20-25 сая тулгай малыг бэлтгэж экспорт нь гаргах бүрэн боломжтой. Харин Монголын ноолуурын бүтээгдэхүүн хэдийнэ олгуулсан стандартыг хангасан. Хөдөө аж ахуйн салбарын гол брэнд бүтээгдэхүүний Оросын зах зээлд нийлүүлэх хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Оросын албаны улсад экспортод гаргахад Оросын албаны улсын гайлийн татвар маш өндөр байдаг. 50%-тай. Тийм учраас энэ засгийн газар хоорондын хуралдаан дээр бол одоо бид нэр Монголын одоо хоёрхан бүтээгдэхүүнийг голдож одоо экспорт нь гарахад та нар бол анхаарч үзээч, гайлийн тарифын хөнгөлтийг үзүүлээч гэдэг асуултыг хөндөж тавила. Монгол Оросын засгийн газар хоорондын комиссийн дарганаар Москвад яригдсан хийн гэж төлөвсөн асуудлуудаа заавал эхлүүлэн ажил хэрэг болгоно. Үүний тулд холбогдох яам, хамгийн газрын чиглэл хариуцсан дарга нарт үүрэг өгч ажиллана гэдгээ мэдэгдлээ.